Надад нэг сайн ч юм уу муу мэдээ байгаа. Бөөлцсөн. I'm a monkey. I'm a monkey. Harry. Baby. Nana, I can't go down. I can't go down. Don't go down. Толгойдоо хүргээд толгойдоо хүргээд тэгээ орцгоо. Ороо сайхан сэлжээ гараад ир. Зулаатай хүрэг. Энэ ох ингээд зулаатай ингээд хүрэг. Ингээд уснаасаа ингээд толгойдоо ингээд хүрэг ингээд. А? Өө тэгжээж ордог байхгүй юу? Тэр цагаан цэцэг. Цагаан цэцэг гэж. Цэцэг яах вэ? Царай муутай цэцэг. Яг унах чинь. Яг унах чинь. За энэ Нума фол гэдэг нэртэй а юу вэ? Хүрхрээ. Энэ өнгө бүр амар сонирн байгаа. За бид хэд Нума фол гээд Нума гэдэг нэртэй хүрхрээн дээр ирсэн. Ундран бүр яг энэ хувцастайгаа өмнө нь яг жилийн өмнө яг энэ хувцастайгаа яг ингээд авч байгаад явж байсан. Энэ хараа амар гоё харагдаж. Ундран миний гарнаас байр. Үгүй би чамаас айгаад байна. Оо, ийм амар оо. Ийм амар хүчтэй урсгалтай. Тэр хат мад бүр амар гоё харагдаж байна. Энэ хат мад бол одоо энэ миний картаа бүр амар гоё тогтолцоо байгаа. Энэ одоо мод юм уу? Хат юм уу? Би бол ядахгүй л юм ээ. Энэ одоо жишээлбэл энэ мод юм биш үү? Модны үндэс юм уу? Мэдгүй энэ одоо юу чи? Гэтэл айгу. За юу яцхан даа? Надад нэг сайн ч юм уу муу мэдээ байгаа шиг. Нөхрөө алхаа замд гарсан. Нөхөр маань гэртээ ажиллаа хийгээд үлдээд би хоёр хүүхдээ аваад замд гарсан. Зугаалаад явж байна. Анх удаа ингээд нөхрөө орхиод хоёр хүүхдээ аваад явсан чинь сайн инээд байдах юм гэж байхгүй. Тэгээ бүр өдөр мөдөртөө ч явахгүй заяа. Би 2 хоногийн аялалд гарсан. 2 хоног 3 өдөр 2 шөнийн аялал гэх юм уу? Өглөө бүр нэр амар инээдтэй. Өчигдөр өглөө ч биш маань өчигдөр. Өчигдөр би тэгээд явна гэл би нөгөө явхаа бас буруу тооцоолоод тэгээд өчигдөр уржигдөр явхаа мэдээд тэгээд өчигдөр ерөнхийдөө ажил мажил юм юмнуудаа зохицуулчаад тэгээд ахынд очиж хонё гээд очдог байхгүй юу? Тэгсэн чинь бидний очих газар тэжээвэр амт хөлж зөвшөөрдөг юм байна. Тэгээ 250 долларын торгуул моргуул гэсэн гинэ. Тэгээд бидэд нохоогоо яах уу гэд хөрхи нөгөө нэг magic шарыгаа яах уу гэд үлдээх газар олддгоо бүр яг цагаат талаар хүмүүс ч бас нөгөө нэг нохоо авах дуртай биш бас хэцүү шүү дээ тэр чинь амьд амьд чихмэл тоглоом байгаа шүү дээ амьд амьтан үлдээх гэж байгаа болохоор хүмүүсийн одоо ялангуяа амьтан тэжээдгүү айлд ингээд нэг юм шин амьд амьтан ороод ирэхэр чинь ингээд өдрийнх нь рутин бүр тэр чигтээ өөрчлөгдөх бараг шаардлага үүсэж байгаа байхгүй юу. Тэгэн тэгээд бидэд бүр хүн олддгүй. Тэгээ надаа энэ ч таних газар хүн бараг байхгүй юм чинь би энэ ч одоо хүртэл нэг амар их тэгж хүнтэй танилцааг байгаа байхгүй юу. Тэгээд ганц нэг хүнээс асуугаад тэгсэн чинь хараа энэ дээрээ танилцсан нэг хүн маань зөвшөөрөөд нохоогоо өргөж өгсөө. Нохоогийн маань 2 хоног харж өгнө гэсэн найздаа баярлаа. Маш их баярлалаа. Гэхдээ нэрээ яг амар бидний нөгөө нэг тулгамдж байгаа асуудлыг айгуу гоёор ингээд шийдэж өгч байгаа байхгүй юу? Тэгээ бид хэд бүр амар баяртай өчигдөр орой 9 өнгөрч байхад хүн амтаа хайгаал. Тэгэл асуусан чинь хөөрхөн амтаа за тгий гэд манайх одоо бүр амьдралдаа нохоо тийжэж үзэж байгаагүй. Тэгээ хараад өгье гэд. Тэгээ би одоо аваачаад өгөх үү гэсэн чинь одоо шууд тулхамдаад байна чи ядаж өглөө аваад ирэх. Тэгээ би өглөө 6 өнгөрөж босоод нөгөө нохоог нь шээлгэж баалгаад идүүлж уулгаад тэгээд аваад нөгөө айл руугаа явсан байхгүй. Тэгсэн чинь тэр айл бидний манай одоо манай ахынхаас 40 минутын зайтай газар байсан байхгүй. Бараг 30 40 км гэсэн үг шүү дээ. 40 минут гэдэг чи одоо 20 30 км ч юм уу мэдгүй. Тийм зайтай газар байсан байхгүй. Тэгээ нөгөө нохоогоо өглөө идүүлэнгүүтээ баалгангуудаа дөнгөж нөгөөг чинь сэрээд байж ахт нь аваад гараа ирж байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөөг чинь би нарын сандал дээр суулгацсан байсан чинь гаслал киналсэн юм бүр санаанд орсонгүй. Тэгэл яг тэ нөгөө надад асаагүй эсвэл нөгөө машинд явхаар жоохон эвгүй байсан юм уу мэдгүй. Тэгэл би дотроо яасан бэ Мика яасан бэ гэж яваад исэн чинь амар муухай өнөр өнөртэй бүр амар муухай машинаас Мика чи бааж байгаа юм уу шээж байгаа юм уу гэд эргээ харсан чинь бөөлцсөн. Бөөлцсөн байдیں۔ Тэгээд яна чи Мика яаж байгаа юм бэ? Яагаад бөөлчихвөө гэдгсэн чинь бүр хэмт дөнгөж нөгөө идүүлчихэд тэгээ машин цулгаа гараа авсан чинь дотор нь муухай орсон юм уу яасан мэдгүй. Тэгээ гасалж гин харцсангуу гайгүй болоод. Тэгээд нөгөө айлд авч гисэн. Тэгээ нөгөө айл нь амар хөөрхөн заяа хүүхдүүд нь бүр амар хөөрхөн аваад ирчлээ гэд гисэн чинь бүгдээрээ ингээд гэрийнхаа гадаа гараад ирсэн. Нохоо авах гээд нохоо авах гээд бүр амар хөөрхөн. Тэгээд нохоог миний маань аваад үлдсэн их маань найздаа баярлаа. Үгүй нэр үнэхээр их баярлж байна. Бүр амар их баярлж байна. Хэрвээ чи миний бичлэгийг үзүүлээ би чамд маш их баярлж байгаа шүү. Mickey, let's go. Mickey, let's go. За нэг тийм сонинтой байна. Тэгээд одоо бид нэр очих газараа очих арай болов байна. Бараг одоо нэг 2 цаг гарангийн газар байгаа болов гэж би зүгээр тааж байна. Гэхдээ энэ нөө сүлжээ байхгүй болохоор яг хэлж мэдэхгүй байгаа даа. За за. За тэгээд одоо замдаа гарах гэж хөдөлчлөө. Хурдны зам дээр ерөнхийдөө айгүй хурдтай давхдаг болохоор бас элдв ингэж нөгөө камер мамраа оролдож би бас чадахгүй байна. Хэрвээ нөхөртөөгөө явж байсан бол тэгээд бичээд явах байлаа. Хүн чинь захиад болохоор амар муу санагдал ч тийм шүү дээ. Хүүхдүүдээ би хажуудаа авч суулгаж явж чадахгүй байгаа. Айгаад байгаа байхгүй юу бас юмыг яаж мэдв. Янз бүр болох юм бол газараа л янз бүр болъё гэж бодоод. Тэгээ эднэр ингээд ахын машинд ингээд бүх хүүхдүүд сууцсан. Амар чимээ шуугантай өстө нэр амар чимээтэй. Би бол нам бараг гясалгаад явж байгаа юм шүү. За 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 тэгээд очих газраа эргээд уулзъя. Bye. Зя. Байранд орсон. Ийм байранд орсон. За ишээ. Нэг унтлахны өрөө. Энд юу вэ? А энэ хувцсны өрөө байна. За энд аа ийм байна. Ишээ юу вэ? А энд лаундри өрөө. А энд ингээд юмнууд ингээд читэй юм байна. Oh my god, энэ юу гэсэн. А галтойгоо. Галтойгоотой. Ийшээгээ ингээд living room тий. Аа энэ ч амар орхон шүү дээ. За ийшээ гоё. Энийг хартаа. Вау. Аа цаашаа тэр нуур муурыг хартаа. Гоё. За ийм байранд 2 хоног хүндээ. Яа, энийг хартаа. Усны чимээ мэмээ сонсоол. Шуутай юм байна. За ийм байр байна да. Nice. Тансаглах нэ. Жаргаж өгөх юм байна. За ингээд 2 хоног надтай хамт жарга. Намайг За манайхан чикен. За энийг Ирчүүш бүгдээрээ л цогтөг гэд юм бэлээ. юм бэлээ. Миний ардуур Аа. Тэрнээсээ болд юм байна. Мэн хамаагүй. Буг. Яма юу яма юм яа одоо чамаагүй. You wanna throw ice pickle? Буг. Цагаан, цагаан. It's ice. It's water. Ew, a spider. There. You a dragonfly. Where? Чи ямар их муухай. Бүү хоёр явцсан. Ah, last part. Хизээ үлдээсэн надаа. Oh, like a long time ago. Eat it. Now I froze dragon fruit ice cream болгоод. You look Өдөржингөө ice that much? пүүлд жаргасан хүмүүсийн царай ийм л ээ тийм ээ. Би хохорцсон. The water this. Одоо зүгээр алтан байна. Хөхрөх бас биш ээ наа. Чи юм хийж байгаа юм уу? 1 2 3. За манайд өсөрч хийж байна. Янз янзаар л өсөрөх юм бах. Эхний барагцсан.